할렐루야. 진짜 하루로 한 대초요. 어떤 돈이 돈도 날 얻지 선서 타는 게 나만 얻지 이렇게 해서 저를 준수를 준수를 내가 어떤 일이 뭐든 게 나의 믿음이 무엇이 말해서 쓸데없는 거예요. Эзэн тэр гом пастор маань
чисэл л байгаа. Чисэл л байна. Бид нар өнөөдөр нэг сонирхолтой юм товчхон хамтдаа хуваалцсан. Энэ нь 2023 оны чуулганы маань Христ бизнес гэсэн зүг хараах болно. Гэхдээ энэ чуулган нь энэ заалыг хэлхээс илүү миний дотор байгаа чуулганыг би ярих гэж байна. Нинжагийн тухай үзнэ. Библиэд нэг нинжа гардаг. Та нар Хонголдон кино үзчихсэн юм байна. Хонголдон дээр нинжанууд юунд дэг үргүүдэг лээ? Аа. Усны үргүүдэг үстэй болсон. Харахад тэрийг харахад ваа, усны дэг үргүүж юм. Библиэд нэг нинжа усны дэг үр алхахдаг шүү дээ. Хэн бэлээ? Есүс гэдэг. Есүс. Бид нар тухайн үедээ тоглоод хоорондоо тэгж хашигддаг байсан цагаадтай үед усны үргүүгээ гүдэг арга зааж өгөөг л юу юм бэ? Тарын чуг аваад өгч. Таван төрлийн чуг байдаг гэсэн шинэ хэдтэй тэ нэг их гоё. Идчээ бүр цаашаа нь чумгийн хагалж чуг идэх гэсэн. Азтай нь гоё том шар чумгтэй тохиолдоно. Азгүй хатцсан байдаг тэ. Заримдаа гашуун чуг таард. Тарын чуг аваад өгөөд би байрныхаа хүмүүсийн үүд би юу багын гэж жоохон. Ер нь пастор болох юм залингийн иргэ шорон баг гэж хэлсэн ч үгүй магадгүй. Боо юм да толгой сайжилдаг. Тэгээд нөгөө хүч нь усан дээр гүдэг арга хонголтоо үзэж бишээс чинь гүдэг арга залах арга заа чи нэг хөлөө усан дээр биш. Жигхэс өмнө амжаад нөгөө хөлөө тавь. Тэргээ жигхэс өмнө нөгөө хөлөө амжаад тавь. Тэгэхээр цогт. Арга зааж гисэн зааж гисэн гэхдээ боломжгүй. Үнэн дээр бид нар Есүсийн усан дээр алхсныг бодохдоо нэг зүйлийг анхаарах хэрэгтэй. Хүн бол усан дээр алхахад бүтээгдсэн оршихуй биш. Бид нар усан дээр алхаж байгаа Есүсийг усан дээр алхаж байгаа хэн нэгнийг ваа гайхамшигтай гэж боддог атлаа. Өглөө хоёр хөл дээр босоод амьд сүм амьдрч байгаа газар дээр алхаж байгаа өөрсдийг гайхамшиг гэж боддог. Бидний ертөнцийн зөвхөн асуудал. Өнөөдөр та амьд байна. Өнөөдөр та хоёр хөлөөр газар дээр гişгэл явж байгаа асуудал. Нөгөө төгөр бид нар бурханд итгэлээ гээд усан дээр алхаж сурхаас илүү амьдрал дээр хөл алдахгүй зүү ариун байдлаар алдахгүй алхаж сурах нь усан дээр алхахаас илүү чухал гэдэг ойлголт. Энэ бол маш чухал. Мэдээж Иесус эзэн усан дээр алхаж исэн. Усан дээр алхасан энэ дүр төрхөн энэ мессеж нь чуулганд мань өгсөн Бурхны 2023 онд дагаж мөрдөрөө гэсэн. Бид нар Иохан өмнөөс эхлээд үзсэн тийм ганцхан үйл явдлыг орхисон. Тэгтээ шалтгаантай тэрний үеийн гэхлээр Кан хотын хурамнаас эхлээд явсан. Усыг дарсуулсан. Есүс Яван Баптист, Жован Баптист гэж явсаар байгаад 5000 хүн хооллсон. Самар эмэгтэй рүү орсон. Тийм ээ, Самар эмэгтэй яагаад Есүстэй бодог дээр уулзсан? Цуурлаар явж байсан. Энэ дунд нэг орхигдсан нь шин Есүс дээр ирдэг нэг том шашин өдөртөгч байдаг. Тэнг идэглээ. Никодем. Никодем гэдэг бол Израилийн өдөртдөг 70 өдөртөгчийн нэг нь. Өнөөгийн Монгол улсын хүн гэж үзсэн. Энэ хүн Есүс дээр шин ирж авралын тухай ярьдаг. Энэ хүн Библийн дээр 3 гардаг. Бид нар шин Есүстэй уулзсан Никодемийг санддаг болохоос үүний дараа Есүсийг синагогт чулууга шидэж алах гэж хахад Рабби багш пасторуд нийлээд Есүсийг ад үзэж хахад Никодем өмөрдөг. Бид нар синагогт эзний амин газар хүний амьд хүрхэн зүр та бид нар чинь пастор, рабби, сүнслэг үдирдэгч байж энгийн нэг хүнийг алхаа чулуу далаах чинь зүр юм уу гэж өмөрдөг. Гуравт нь хаана гардаг вэ Никодем? Есүсийг нас барахад би байлын давуугаар ороож тосолж өгдөг тийм. Энэ Никодемийн үлдээсэн шалтгаан байна бид нар үзнэ. Гэхдээ үүний өмнө бид нар энэ нинжагийн тухай үзэх хэрэгтэй. Яг энэ үйл явдалтай 2023 оны 1 сарын 1-ний хүндэтгэлийн өдөр таарч байгаа. Бурхан энэ хараад бидэнд өгч байгаа баталж байгаа. Бас нэгэн үг түүх гэж байдаг ч байгаа байх. Яохан 6 дугаар бүлгийн 16-аас 33 дээр хамтдаа уншъя. Би таамаг уншъя. Орой болоход шанар нь нуурын цэг бууж, зарим суугаад нуурын гатлан Капернаумыг зүглэв. Хэдийнэ хангахуу болсон ч Иесус тэрнээр ирээгүй л байлаа. Хүчтэй салхинд нуур давалгаалж эхлэв. Шамнизм 25-5-аас
30 стадийн орчим газар сэлүүлдэй байдал Есүс нуурыг өөр алхан заримд нь өгөхийг хараад тэд айцгаалаа. Харин Есүс нэгэн би байна бүү ай гэж айлдав. Тэд Есүсийг заримд оруулахыг хүсчээ. Тэр даруй зарим очих газартаа хүрсэн байна. Нуурын нөгөө хэрэг дээр зогсож байсан хурсан олон дараа өдөр нь энд ганцаас өөр зав байгааг үг харжээ. Тэд мөн Есүсийг шамдрынхаа хамт заримд суугааг үг харин шамдрын явсныг харав. Эцэн талархал өргөснөй дараа хүмүүс талархаж байсан тэр газар нь оролцсон өөр замнууд тэвэрэс ирлээ. Тэгээд Есүс шагнарч тэнд байхгүй хараад хурсан олон өөрсдөө замнуудад сууж Есүсийг хаан Капернаум дээр юм. Тэд түүнийг нуурын нөгөө талд олоод түүнд Рабби та хизээнд ирсэн бэ гэв. Есүс тэдэнд үнээр үнээр би та нарт хэлий. Та нар тэмдгүүдийг үзсэндээ намайг хаагаагүй. Харин талархаж цадс учраас хайж байна. Та нар өгч үзсэн хоолны төлөө бус харин мөнх амиуд хүргэх хоолны төлөө ажил. Үүнийг хүний хүү танаас өгөх болно. Учир нь түүний эцэг бурхан тамгалсан юм лээ. Тэгтэл тэр түүнд бид бурханы ажлыг гүйцэтгэхийн тулд юу хийх вэ гэсэн Есүс тэдэнд та нар түүний илгээс нэг нь итгэх нь бурханы ажил мөн гэж хариулваа. Амен. 33 хүртэл 3 шүлэг дараа нь өрсөлдөж уншиж байгаа. За нөхцөл байдлаас бид нар бодож үзье. Бид нар дандаа тайлбар номлолоор яВДг. Одоо та нар баг ингээ миний стилд орчихсон байна тийм ээ. 5 жилийн турш 480 гаруй зөвхөн эцний өмнө номлол семинар сургалт гэж авсаар бүгдээрээ энэ нөхцөл байдлыг хараад хизээс юм уу цаг хугацааны хувьд нэгдүгээр ишлэл дээр хардаг нэг хоёр дээр орой гэж байгаа зү. Орой. Нэгдүгürt орой. Хоёрдугаарт яасан гэнэ орой болоо. Библиар ч юм аа. Харанхуу болж байгаа. Орой болсон байна. Харанхуу болсон байна. Хүчтэй салхи салхилж нуур яасан гэнэ үү? Давлгаасан байна. Гэтэл хэн байгааг уу гэнэ үү? Есүс гэж байна. Энэ нөхцөл байдлаар Йохан бусад санхүүдийн номон дээр Маттай, Марк, Лук нөхцөл байдлыг яг ингэж тэмдэглэдэг. Йохан тэмдэггүй. 5000 хүний хоолсон тухай гарахд шууд тэр нуурын хэрэгтэй ингэлээ гэдэг. Энэ удаа Йохан нөхцөл байдлыг тэмдэглэж байгаа. Зөвхөн тухайн орчин нөхцлөөс илүү дагалдагч нарын амьдрал зүг сэтгэл нь ямар байсныг мэдрэлтэй юм байна. Юу юм бэ? Далайн хэрэг дээр за ингэж хоёр дээр ингэж байгаа 25-аас 30 стадиа зайтай явж ирсэн гэж байна. За би энийг та бүхэнд ойлгуулахын тулд маш энгийн энэ Галилийн нөхцөл байдлыг та бүхэнд хэлж өгье. Энэ нь юу юм гэхээр нэг стадиа гэдэг бол өнөөгийнхөө 185-аас 200 метр өрчөв. Холгож манай байшингийн өрт 41 метр шттэ. Тэгэхээр нэг стадиа гэдэг нь 185-аас 200 метр холгох. Харин Есүс энэ стадиа гэдэг үгний гарал нь бол нөгөө стадион гэж ярьдаг шттэ бид нар орсоор. Стадион. Стадионыг л төсөөлөхөд болно. Эндээс гараад тойрог бүгэд ирэхэд 200-300 метр байдаг шиг. Тэрнэрээс стадиа гэдэг үг гарсан байхгүй. Ийм стадиа. Энэ стадион ойролцоогоор 30 стадиа гэх юм бол 5-аас 6 км холбогдсон гэсэн үг. Эргээс. Би байгаль нутгаар чинь хөрсгөл нуурын ирэг дээр окобастертай хамт завар яваад нөгөө зав хөрсөлсөн чинь завны эзэн ах маань согтуу байсан мэдэхгүй суудсан. Тэгээд нэлээ холцсны дараа мэдсэн баг. Үгүй шиг юм. Сэлүүлдэг дараа ах чинь согтуу байж. Тэгсэн нөгөө ах хөөрөд битоё ингэж жоохон магтахгүй юу? Ха ямар гоё юм бэ? Ийм гоё тунгалгын нуур гээд шанар аваад завтай өчөртөө шууд шанагдчих уугаал. Өөс тэр яролгон гэдэгсэн нөгөө ах нутгийн юм. Дээр нь халамцсан ах хөөрөд хоёр дүг ах чинь. Бүүр сайхан холоор тойрч юм гээд. Бүүр эргээс холцсон чинь барьцгүй болоод айс ба. Гэхдээ үнэхээр юу юм бэ? Ирэгтэй тэнд бит. Завч маань сухтуу болоод идэх. Тэгээд хөөрөл бүр амар хүчтэй сэлүүртэй гэдэг. Нөгөө зарим цоогооч юм уу, цоогооч юм нэг хөмрөл тэр чинь хэцүү шүү дээ. Тийм үү? Нуурын тэр хол хэрэгс болтсон. Яг үн шиг дагалдагч нар орой бүрхэд харанхуу болсон. Эргээс 25-аас 30 стадиа хэд гэнэ үү? 5-аас 6 км-ийн зайтай харанхууд завтай яваа. Дээр нь Энний өмнө шуургыг намдааж исэн. Амийн далайн шуургаас аварч исэн Есүс яасан бэ? Байхгүйсэн чинь. Харанхууд шуурхтай завин хөмөрөхгүй дээ. Тэгээд эргээс хэдэн километр хол явж байгаа дагалдагч нарын айц түгшүү буюу тэдний зүрх сэтгэл бас итгэлгүй байдлаас болж
харанхуу амьдрал нь бас гэн бүлээр дүүрэн харанхуу ясныг явахын зүүүлж үзүүлэх юм бол энийг тодорхой нөхцөл байдлын цаг хугацаатай бичиж юм шиг байна. За энэ нуур нь өөрөө болохоор бидний далаа гэдэг бивэл дээр орчуулдаг байдаг зарим бивэл дээр. Гэхдээ энэ нуур давсгүй 21 км-ийн урттай. Ийм гонцоор гэдэг чинь танаа бивэл дээрээс харуул. Устаашаа 21 км, өргөөш 12 км, тойрог нь 53 км. Бутан тойрог явхад хамгийн гүн хэсэгт 44 м гүнзгий гэдэг юм. Тэгэхээр өргөөш тибер гэдэг чинь цаад хэрэг дээр байгаа шүү дээ. Тийм үү? Хөндлөн үлт явж байгаа гэсэн үг. Хэд гэнэ 12 км гэхээр дагалдагч нар 5-6 км явцсан гэхээр яа нуур гол гэж байгаа юм. Ийм хол явцсан гэсэн шүү. Тэгэхээр энэ нэг юм жамаа хонгилтон кинон дээр гардаг шиг хитгэн шалбагаанд өчгчгч гэж гүгүүг байх юм шүү. 5-6 км усан юм уу Иесус ганцаараа алхаж ирсэн. Аимшигтай юм. Овоогоо л алхаж байгаа. Эндээс манай гэр бүхэд 8 байдаг шүү дээ. Тэгэхээр чинь юу гэсэн үг вэ? Ваяр мөрөх 12 байдаг тийм. Тэгэхээр эндээс баг гараад гүр хүртэл нөгөө бурхантай уул гэж хайдаг хүртэл алхацсан юм байна. 19 дугаар зүйл дээр ийм нөхцөл байдал бий болж байгаа. Би таван дугаар үйлчлүүдэд оншиж байгаа. Шамир нь 25-аас 30 стадийн газартай хол байсан байна. Тэгээд тэр нөхцөл байдлыг тэд нараа айцсан ганцаардж ахад хүүтэн цэвдэг. Палестины газар нутгийг та нар мэдэн тийм үү? Бид нар нөгөө үүлэн баг, галан баг гэхээр бурхан би энд байна шүү гэж өөрийгөө харуулах гад үзүүлдэг гэхээсээ илүү өдөр нь маш хараа. Тийм учраас үүлэн багнаар сүндэрлж өгдөг юм шиг израилчууд. Харин шүнэн галан баг нь болж өгдөг нь юу юм гэхээр шүнэн маш хурдан баг. Тийм учраас дулаач болдог гэсэн юм. Бурхан хайрсаар үсэн юм. Тэгэхээр нуурын дунд 5-6 км-ийн дунд харанхууд бүдгэр салхитай давлгаатай завин хөөх гэж байгаа нөхцөл байдал дагалдагч нар ямар амттай байсан бэ? Яг бид нар шиг сургуулийн төлбөрөө яана? Би муу бай. Эмээ мэнь өмөрчлөө. Үгүй бол миний амьдрал маргааш орж ирэх санхүүгөө боллоо. Цалин хөлсгөө боллоо. Боловсралгүй байна. Ажилгүй байна. Гэр бүл саллаа. Үр хүүхдийн маань би муу бай гэх мэтчлэн тэр харанхуу бүдгэр айдсыг дагалдагч нар тийм нөхцөл байдал Есүсгүй явж ирсэн. Бид нар бодож үзэх хэрэгтэй. Мөн энэ айдас авсан нөхцөл байдал Есүс түнэл рүү ойртож ирэхэд нэг дүр төрх харав. Харанхууд та нар бүгд уулын жоо сэргэг байвал ойлгож чадна. Харанхууд усан дээгүүр илэн хайж явсан нэг дүр төрх байдаг хожим юм дээр. Санж байна. Эхлэл номны 1-2 дээр оёор үгүй харанхууд усан дээгүүр тийм ээ хин Бурхан ба түүний сүнс илэн хайж явлаа гэж. Энэ Есүс эзэн би усан дээр алхахдаг мундаг гэдгээ дагалдагчнаас харуулж гаагүй. Энд point үүж номлож, point үүж чиний үн цагийг тунгаан бодвол бид нар төөр Бурхан хин бэ? Есүс хин байсан бэ гэдгийг орчлон ертөнцийн дагалдагч нараа дамжуулж дахин бүтээж байгаа тэр Бурханы дүр төрхийг харанхууд илэн хайж нуурын дээр алхаж байгаа дүр төрх нь түүний эцэг бурхан аавтайгаа адилхан дүр төрхийг харуулж байгаа Есүс бүтээгч бурхан байсан юмаа гэдгийг дагалдагч нар ойлгуулж эхэлж байна. Тэр оюунгүй гүн харанхуу амьдралд нь Есүс орж ирж байгаа. Яг бурхан энэ дэлхийг дахин бүтээсэн шиг Есүс бас орж ирж байгаа. Эхлэл номны 1-2 дугаар ишлэлтэй зөвлөж харуулж байна. Гүнзгий утгаагаар зөвхөн усан дээр явсан тухай бодоод би итгэлээр усан дээр нөөе гэвэл хотлоо. Тийм юм байдаггүй. Та чадахгүй. Дөрөв биесэн. Хүн бол усан дээр алхахаар зориулагдсан бүтээл биш. Бид нар чадахгүй юм. Йов 9:8 дээр ийм дүр төрх гардаг. Би таванд уншиж өгье. Йовтай бурхан уулздаг шүү дээ, тийм үү? Уулзаад Йовыг зэмлдэг, урамшуулдаг, явахтаа юрөөж өгдөг. Өмнөх юрөөлийн хоёр дахин юрөөж өгдөг. Гэвч Йов номны 9-р бүлгийн 8 дээр зуучлагч гэдэг хүний тухай Йовд бурхан ямар иш үзүүлэг өгсөн бэ гэвэл тэр өөрөө тэнгэрүүдийг сунган татаж далайн давалгаануудыг доош яадаг гэнэ гişигч. Энэгээр бурхан гэдэг дүр төрхийг Йовд бурхан ойлгосон. Харин өнөөдөр энэ үг Есүсийн амьдрал дээр дагалдагч нарын айц төвшөлтөд тэр дагалдагч нарын нүдэн дээр яаж биелж Есүс. Энэ Есүс эзэн байхгүй боломжгүй харанхуу үед зочлон ирж байгаа энэ Есүс эзэн 2023 онд
та биднэрийн харанхуу гэм нүглээр дүүрэн амьдрал ингэж орж ирэх болтугай хэмээн эзний нэрээр хэрэгжих юм байна. Аамен. 20 дугаар зүйл рүү орох бүгдээрээ 20. За би тавханд уншаад байна. Харин Есүс тэдний бүү би байна бүү ай гэж альтлаа. За энэ үг нь бас их чухал үг байна. Матай номны 14-өөс 14-дүгээр бүлэг дээр энэ үйл явдлыг бичсэн байдаг. Тэгэхдээ тэгэхэд нэг болсон явдлыг Иохан бичиг ойлгосоо гэсэн байна. Матай номын дээр Есүс усан дээр алхахад юу болдог вэ? Бас нэг халтхан нинджа орж ирдэг хүн гарч ирэх юм билээ. Петр. Есүс бүү ай гэж хэлэхэд Петр юу гэдэг вэ? Та үнэхээр Есүс юм бол намайг бас уурдгийч ажиллах усан дээр алхахыг зөвшөөрч гэж хэлдэг. Тэгсэн чинь Есүс юу гэдэг вэ? Над руу алхахад бүр өдр гэдэг. Петр алхаж чаддаг уу? Уулан чаддаг. Гэхдээ яа гэвэл чивчдэг. Яагаад гэвэл далайн давулгаанаас сүрдс сууж байсан. Завин дээр байгаа би тгийч хайж байгаа юм чинь завгүй усан дээр алхаж яваа юм бол айш тийм ээ. Тэр тусмаа далайн давулгаал. Би энэ хэсгийг бодохдоо хүний зүрх сэтгэлд ч гэсэн нэг жин байт юм байна гэж ойлгосон. Өөрөөр хэлбэл бидний амьдралын ачаа дарамт тийм ачаа дарамт жин байт юм байна. Магадгүй бидний төсөөснөөс илүү хүнд байт юм байна. Миний зүрх сэтгэл хүнд байна хаа. Миний зүрх сэтгэл хүнд байна пастора гэж хэлж байгаа тэр хүний үг чинь энгийн үг биш. Маш чухал үг юм байна гэдгийг онцолж. Энэ үгээрээ Матай юу хэлхийг хүссэн гэвэл дагалдагч нарын итгэлийн тухай өгүүлсэн учраас Петрийг итгэлтэй эргэлзэж живсэн тухай тэмдэглэсэн баг. Харин Иохан юу өгүүлсэн гинэ? Есүс хэн байсныг хэлэх гэсэн учраас Петрийн тэр Есүс руу алхсан, живсэн юмсан талаар дурдахыг хүсээгүй. Гагцгүй бүтээгч Бурхан өөрөө байсан шүү. Есүс бол энэ дэлхийн гэрэл цорын ганц зам, үнэн амь, хайр байсан шүү гэдгийг хэлэх нь Иоханны зорилго байсан учраас Петрийг тухай бичлээ. Түүнээс биш энэ хоёр үйл явдал авцалдахгүй зөрүүтэй мэдээлэл гэж ойлгож байнаар болохгүй байх юм байна. Хэлгсэн санаандаа утга учир нь байсан. Ингээд Есүс тэднэр дээр очиод дагалдагч нартайгаа уулзахдаа нэг үгийг хэлж байгааг юм бид нар харж байна. 21 дээр тэд Есүсийг заримдаа оруулахыг хүсчээ гэж байгаа. Тэд Есүсийг заримдаа оруулахыг хүслээ. Гэхдээ Есүс бүү ай гэчээ би байна гэж хэлж байгаа тийм үү. Энэ болохоор хөөе битээ агаараа би байна шүү гэж хэлсэн гэж бид нар ойлгодог шүү дээ. Энэ нь уг хэл дээрээ болохоор эго йеми. Эго йеми гэдэг нь би байна гэсэн юм байдаг. Өөрөөр хэлбэл энэ үгийг хэн хэлдэг вэ? Бурхан хэн хэлдэг вэ? Гитлэл номон дээр 3:14 дээр байгаа. Мөсе Бурханы өмнө асаж буй бутны өмнө зогсоод би очиж Израильчуудад таныг хэн гэж хэлэх юм бэ? Тэдэнд таныг мэдэхгүй. Би ч мэдэхгүй шүү дээ гэхэд Бурхан өөрөө юу ч хэлдэг вэ? Эго йеми гэж. Тэр би бол би байдаг. Ая фу ая. Эго йеми. Энэ үгийг Иесус хэлсэн байна. Яс мөн Бурхан Аавын дүр төрх харагдсан. Бүтээгч Бурхан усан дээгүүр харанхууд аялж явсан дүр төрхийг шанардаа үзүүлэхээс гадна бүү ай гэж хэлээд юу гэсэн гинөө? Аавынхаа үгээр өөрийгөө танилцуулсан. Энэ нь Есүс шанартаа юу ойлгуулахыг хүссэн гэвэл та нар ч гэсэн над шиг усан дээгүүр яв гэж ядахыг хүсээгүй. Та нар надад итгүүл над шиг усан дээгүүр гүдэг нинджа болох шүү гэж хэлэхийг хүсээгүй. Эго йеми буюу би бол та нарын ирээдүй. Энэ дэлхийн бүтээгч хайрын Бурхан ч байна гэдгийг ойлгох гэсэн. Өнөөдөр манай чуулган Есүс энэ үгийг өгч байгаа. Эго йеми буюу та нарын Бурхан ч нь бол би юм аа. Та нарын өмнө үүсгэн байгуулсан үйлчилсэн 6 пастор одоо 7 дахь нь энэ микрофон бариад хашгаа зогсож байгаа ч жинхэнэ хамшин ч би юм аа. Би байдаг гэдгийг хэлж байгаа. Хин нэг нь энэ шунд байшин барьж ирсэн байж болно. Дэмж тусалж ирсэн байж болно. Мэдээж үйлчлэлийн хувьд сайн үйлчлэгч нар байсан байж болно. Алдаанууд үйлчлэгч нар байсан байж болно. Гэхдээ Есүс өнөөдөр 2023 онд биднэрт хамгийн түрүүнд хэлж байгаа үг нь би байдаг. Хаа байсан газар ч би байдаг гэдгийг хэлдэг. Аамен. Тэмээс та нар
пастыг гарч ингээд бүтгэхгүй танай өдрүн шүү. Санаа хөртөө ямар бүтлгүй хоёр юм гэж хэрэлдэхээс цаашгүй. Хан танаар 2023 онд яг үеийн би байдаг бурхан харах. Аман. Тэр бурхан 2023 онд таныг тэр харанхуу хүүтэн цэвдэг шуурган дундуур хөтлөн дагуулж болтугай байна. Аман. Хэрнийгдгээр зүйл дээр шагнал түүнийг яасан гэв нүү? Заримдаа оруулахыг хүссэн гэж байгаа. Гэхдээ энэ нэг үг орхигдуулсан. Грек хэл дээрч, еврей хэл дээрч а солонгос англи библ дээр орхиогүй. Юу орхигдуулсан гэхээр Есүсийг бүү бай. Би байна гэж хэлэхгүй. Шагнал нь баярлан. Баярлан заримдаа оруулахыг хүсэж байгаа гэдэг үг байна. Монгол библ дээр баярлан гэдэг үг байхгүй. Заримдаа оруулахыг хүссэн. За эндээс дуулал номны 107-р бүлэг буюу еврей үндэстэй үгүй шикем үгүй бол юу еврей гаралтай хүмүүсийн цээжилдэг хамгийн сайн мэддэг хэсгүүдийн нэг 107-р бүлэг 7-р 107-29-30-д байгаа нэгэн илчлэлтийг Иесус биелүүлсэн юм. Тэр юуг энэ Иесусийн амьдрал дээр биелсэн гэвэл 107-29-30-ийг би таамаглан уншиж байна. Далайн давалгаануудыг нам гүн болгохоор тэрээр шуургыг аядуулав. Тэдгээр нь нам гүн болсонд тэд баярлсан бөгөөд тэр тэднийг хүссэн боомт руу газарч хэлжээ гэж бод. Ойлгож байна. 22 дэх юм. Тэд нар заримдаа оруулахыг хүссэн тэр даруй завин очих газартаа хүрсэн байна. Эднэр чинь 12 км өргөнтэй нуурны хаана хавцаа яваа хүмүүс үлээ 5-6 км дунд нь байгаа. Есүсийг заримдаа оруулсан төдий 5-6 км гинт мотортой болоод гэлтэх гүцсэн юм. Тэр даруй очих ёстой газар очсон байна. Яагаад Есүс энэ илчлэлдэг шангардаа очсон гэвэл 100-ийн 100 дуулал 107 дээр хэлж байгаа энэ үг өөрсдийнх нь нүдэн дээр Есүс эзнээр дамжуулан бийлж бүг харуулж байна. Энэ юу гэж байна гэвэл маш тодорхой яг адилхан үйл явдлагаас нэг нь хэдэн зуун жилийн өмнө бичигдсэн дуурал ном. Нөгөөх нь өнөөдөр Есүсийн амьдрал дээр тохиолдож байгаа дагалдагч нарын амьдрал дээр тохиолдож байгаа. Юу давтагдах уу гэвэл тэрээр шуургыг нам хүн болгож байгаа. Нөгөө дагалдагчдын айжгаа шуургыг нам хүн болгож байгаа. Хангахуу дунд шуургыг далайн дагалгаануудыг нам хүн болгоод шуургыг аядуулаад үүний дараа тэд яасан нь юу? Баярлалцсан бөгөөд тэдний хүссэн боомт руу нарийнсан гэж хэлж байгаа. Хэдэн зуун жилийн өмнө дуулах номонд өгүүлсэн дагалдагч нарын еврей үндэстэн хүн болгоны цээжилдэг дуулах номон дээр гарч байгаа энэ үг нь Есүс хэлээд. Тэд нар энэ үйл явдлыг харангуудаа толгоонд нь юу буусан гэвэл эхлэл номны 1:2 энэ бүтэгч болох юм байна. Энэ рабби биш юм байна. Иш үзүүлэгч биш юм байна. Энэ нээсэн юм байна. Хоёрдугаарт тэр өөрийгөө эго ярмиг танилцууллаа. Энийг зөвхөн бүтээгч бурхан бидний бичлэн дагддаг өдөртөгч Мосед өөрийгөө танилцуулахдаа би байдаг гэж хэлсэн. Гуравдугаарт дуулах 107-р бүлэг дээр гардаг баяр хөөртөөр тэдний бүтэж байгаа боомт тэр дайр үүссэн. Өөрөөр хэлбэл тэдний туулах байсан зовлон Есүс гитлгэж айдсаас нь аваад иргэдээр явжсныг бид нар харж байна. Бид нар анзаахгүй уншчихдаг Есүс суугаад шууд ингээд сэлгүүртэд явсан болов гэж боддог. Гэтэл Библи хэлэхдээ яасан юм? Тэр дараа Есүсийг заримдаас оруулсан тэр дараа ирэх дээр хэлсэн. Эндээс бурхан бид нарт юу хэлж байгаа гэвэл та бид нар айдас төгшөөртэй ганцаард гонигтай энэ харанхуу амьдрал энэ дэлхийгээс бид нарт өгсөн энэ хүнд хэцүү амьдралын заримдаа эцэг Есүсийг оруулж ирэв. Түүнийг эго ями хэмээн таньж мэдв. Бүтээгч бурхан таны харанхуй амьдралд орох үед таны зорьсон, төлөвлөсөн, хүссэн боомт дээр тэр даруй хүргэж өгч газарчилж өгдгийг Есүс заримдаа бурхан биднэрт газарчилж өгдгийг олж харж байна мэн. Тиймээс бид нар 2023 онд Крисмасын орой амлалтын шилээ аваад хүн болгон дотроо нэг залбирсан байна. Тэнт хүрэх хамгийн дүт зам нь юу гэнэ? Газарчнаар хэнийг тань гэнэ? Санаа бастыр гэсэн. Тэр мөн бастыр гэсэн. Есүс. Тэгвэл 2023 онд тэр тань газарч хэлнэ. Та түүнийг харанхуу
хүүтэн хөндгийн амьдрал дундаа зарим суулгах тэр агшинд та хүссэн бомдтой очисон байх бол. Амен. Халелуя. Би та бүхний хүссэн бомдтой хүрсэн баяр хөөртөөр 24 оноо өгсөн, өрөөгдсөн хүүхдүүд хайртай үр өдөн итгэлийн хүүхдүүд юм байх болтугай юм ээ. Эзний нэрээр ерөөж. Амен. Хамгийн сүүлээр 22-оос 23 би таван боншиж байгаа. Нуурын нөгөө хэрэг дээр зогсож байсан хурсан олон дараа өдөр нь энд ганцаас үржиж байгааг харсан. Тэд мөн Есүсийг шавнырийн хамт зарим суугаагүй харин шавнар нь явсныг харсан. Эзэн талархал өргөсний дараа хүмүүс талах идэж байсан тэр газрыг ойролцоод тиймээс иржээ. Тэгээд Есүс шавнарт ч тийм байхгүй хараад хурсан олон өөрсдөө зориудад сууж Есүсийг хаан Капернаумд ирвэж. Энэ юу гэвэл ингээд би таа бүхэн тайлбарлаад байна. Тэнд хувсан үе олон хүний нүдэн дээр шавнар нь Есүсгүй зарим суугаад явсан. Өөр зүйл байгаад. Есүс ялтчгүй тэнд иргдээр үлдсэн. Тэгтэл яасан байх вэ? Цаад иргдээр нь очисон чинь Есүс ирсэн. Энэ юу гэвэл Иохан ганц бие биш. Үр олон хүн түүнийг завгүйгээр нуур гаталсныг харсан юм шүү гэж нотолж бичиж байгаа. Тайлбарлаж бичиж байгаа. Мөн үүн дээр бид нэг чухал зүйлийг олж харах хэрэгтэй. Яагаад энэ хурсан олон Есүсийг дагаад байсан бэ? Танд юу гэж бодож байна? Бөөмөөрөө Есүсийг дагаад орж, хайгаал ирж хайгаал дагаад. Үүнд Есүс дуртай байсан уу, дургүй байсан уу? Тааламжгүй байсан. Тийм үү? Тааламжгүй. Яагаад гэвэл энэ хурсан олон өөрийг нь яагаад дагаад байгааг Есүс мэдчихсэн. Юу гэвэл 16-гийн 15 дээр ингэж гарч байгаа хараа. 50,000 хүнийг ойролцоогоор зөвхөн ирчүүлсэн шүү дээ. 10,000 хүнийг 5 тал 2 загсаар Есүс хоолж чагаа. Эдийн засгийн хямралтай улс төрчдөнд хэлх хавуулч болсон. Улс төрчд, улсын хурлын гишүүдэнд бүгд жидүүтэй холбоотой, бүгд нүүрсний хулгайч болсон. Хэрэлтсэн итгэх боломжгүй. Ард түмэн талбай дээр хүлдэж өгч чадахд бейс гитар тоглоод дуу дуулаад най цингээр хэсэж яваа тийм мохор сүсгэлтэй, тийм өөдгөө ерөнхийлөгчтэй хямралтай энэ улсад 5-2 цагаар та бүхнийг хангацсан Иесус. Тийм учраас бид нар яасан бэ? Өөрийг нь хүчлэн хаан болгох гэж байгааг Иесус мэдээд зайлж ганцаараа болдог явсан тухай ярьж байна. Өөрөөр хэлбэл энэ хүмүүс Иесусийг хэлэх гээд байгаа, өөрийгөө илэрхийлээд байгаа тэр тэмдэг, тэр бурхан өнөөдөр бид танаар тайлбарлаад байгаа эхлэл 1:2. Өнөөдөр бид танаас яриад байгаа Йоохан номны 8:9 энэ чухал мессежийг хэлэх гээд байхад эдгээр юу хайсан бэ гэвэл талах, тарай, мөнгө, санхүү, хэрэгцээг л хайсан. Цуглаан байна. Өнөөдөр гэшийн цөөх хүмүүс ирэхээр би баярлалаа. Яагаад гэвэл би ялгаж харж чадсан. Уу олон хүн цуглаанд ирдэг. Яг энэ уу олон хүн шиг. Цөөхөн хүн Есүсийг чин сэтгэлээсээ хайрлаж ирдэг бол ихэнх нь энэ уу олон хүн шиг талах тарай хэрэгцээг авах гэж ирдэг. Аа цуглаан өнгөө нүрс үүд юм шиг. Өнгөө хоолонд үүд юм шиг. Өр өдөг юм шиг. Өвчтөний зовлонтойгд тусалдаг юм шиг авах гэж байна. Харин Есүстийн таалагддаг юм. Тэр зайлж холдож байгааг та нар харж байна. Хурсан олон түүнийг хаан болгож, улс төрч болгох гэсэн шалтгаан нь, ерөнхийлөгч болгох гэсэн шалтгаан нь юу байсан гэвэл тэдний хэрэгцээг хангаж өгнө гэж бодсон байна. Тэд нар Есүсийг хайрлж давахтай болон байдал тэд нар аа хэрвээ энийг одоо ингэж байгаа юм чинь ерөнхийлөгч болгочоод бид нар ард түмэн татвар багсах юм байна. 5-2 загсаа бүтэн Израильчууд цатгалан сайхан амьдрах юм байна. Ерөөсөө хүчээр хаан болох чинь зорилго нь юу гинэ үү? Өөрсдийн хэрэгцээг хангуулж байна. Энүүгээрээ Есүсийг юу болгож гоорох гэсэн гэвэл ямар нэгэн шийдтэн өөрсдийн хэрэгцээг хангаж өгдөг нэг тийм оршихуйг болгож итгэж ирсэн байна. Хамгийн сүүлд нь 25-26 дээр Есүс тэндээс шууд хэлж байгаа. Өмнөр би танарт хэлээ. Та нар тэмдгүүдийг үзсэндээ намайг хаагаагүй. Харин талах идэж цад суучраас хайж байна.
Та нар мөхөж устдах хоолны төлөө бус харин мөн хариуд хүрэх хоолны төлөө ажил. Үүнийг үнийхүү та нарт өгөх болно. Учир нь түүний эцэг бурхан тамгасан гэж байна. Энэ үгийг сэрэг мандалж ойлгомт хэлж байна. Та нар тэмдгүүдийг харж надтай хамт нулимс сурцах гэж, надтай хамт баярлах гэж, надтай хамт энийх гэж юу? Эсвэл та нар идэж цадсан учраас. Надаас бурхан маш өндөргаар асуусан. Нямко, би энэ чиний цагийг тэрүү аргалах гэж хуваалцсан тийм үе чадна. Өнгөрсөн дөрөвдөгт би намлаа бэлдэж эхлэх үед. Нямко, чи амьдрахын эрхэнд пастор ажил гэж байна. Дэмжлэгтэй мөнгөтэй байх гэж, ажил хийж залхуурч, эсвэл чи үнэхээр намайг хайрлаж энэ чуулганы пастораар үлчилдэг. Энийг асуухад би жоохон гомдсон. Яагаад та надаас ингэж асууж байгаа? Та намайг юугаар зовж, яаж цолоос гаргаж энэ чуулганд үлчилж байгааг мэдэн шүү дээ. Тийм ээ чи та яагаад намайг ингэж хэлж байгаа? Яагаад надаас ингэж асуух болов? Үүрийн 4-5 цаг үед бурхан хүн төрөлхтнүүдийг ойрхон байдаг юм шиг. Тэр үед чиний чуулган, чиний зүрх сэтгэл сэргэн мандлаас би асууж байна. Та нар талах хэдэж цадаад нүүрс авах гэж, мөнгө авах гэж, хэрэгцээний хангуулах гэж энэ зүйлэнд ирдэг үү? Үсвэл тэндүүдэд итгэх Христ эзнийг өөрсдийн харанхуй зарим суулгах гэж энэ чуулганд ирдэг үү? 2023 онд та хэн байхыг хүсэж байгаа гэдгийг асууж байна. Өөрөх нь хэн болохыг юу хүсэж байгааг бодохгүйгээр зөвхөн өөрсдийн хэрэгцээгээ хангуулах гэж чуулганд ирдэг уу олон хүмүүс эзэн займшиж холдож байгаа даа. Библиэд миний сэтгэлд хадаастай олон үг байдаг ч бас нэг байнг санаж явдаг үг байдаг. Бурхны хүний зам за үгүй үгүй. Үүнээс бусад нь нэг нисэж. Ээ чуулганы хаалгач нар надтай хамт үйлчлэх туслах тэргүүндээ тус пасторудаас заримдаа харж сэтгэл гонсоод үгүй байд. Учир нь тэд амлчаад мартчихдаг. Уг бол амлчаад хийдэг. Би та тэгээ бичтэй, чи тэгээ бичтэй гэж асуудаггүй. Гэхдээ миний сэтгэлд жоохон гонсгор санагддаг. Бурхны үнэ за үгүй үгүй хас. Бид нар үүнээс бусад дими хаосан амлалт бивэнд өгч болохгүй. Яагаад би сүмийн цуглааны яг 11:00-д эхэлжээ? Өглөө дуулсан гэхэд яагаад 10:30-д ирээд байгаа юм гэж санаа байсдрыг бусдахлагч нарыг заримж зэмлээд гэдэггүй гэвэл бурхны хүний за үгүй үгүй хас. Үүнээс бусад нь муу нэгнээс үүд. Өнөөдрөөс энэ 2023 оны 1 сарын 1-нд бурхны биднийг бас нэг өгч болох болов уу? Та нар амлсан бол хэцүү байсан ч гүцэлдэг. Заримдаа би манай эхнэр намайг тэгдэг. За, ёстой хайр нь одоо сэтгэл нь өдрөө юу амлч болдог гэж айдаг. Яагаад миний хань гэж миний юу амлахаас айдаггүй гэвэл дараа боломжгүй байсан ч хэлсэн юм чинь заавал би хийдэг баг. Мөнгөтэй үедээ чуулганы барилгад өөр нэг манай чуулганч энэ чуулганы барилгад 20 сая төгрөг өгнөг амлчихсан. Хэсэг хугацааны дараа гихт маань тэр мөнгнөөс өөр мөнгөгүй болсон нөгөө амлалцсан. Тэгсэн ч би өдөө ханад өгдөг баг. Яагаад гэвэл би бурхан таалагдах үстэй учраас. Тиймээс чуулган маань заа үгүй. Бусад муу бүхнээс хол эзний өгдсөн эзний тамгалагдсан тэмдгүүдэнд итгэгч тун хайртай өгөөд өхөд байх болтугай юм ээ. Эзний нэрээр ерөөж амен. Тэд бурхны өөрийн хүслийг биелүүлдэг шидчин шиг оршихуу гэж хүссэн учраас Иесус тэндээс холдсон байна. Харин Иесус юу гэсэн мэ гэвэл өөрийнх нь чин хүслийг өөрийг нь мэдэрч ойлгож ойрхон нөхрөлдөг хүн байхыг хүссэн гэсэн. Өөрөөр хэлбэл Иесус эцэг өөрийг нь хэрэгцээгээ хангадаг нэгээр харж байгаа хүн таатай санагддаг үү гэсэн.
залуучуудаас би өмнө нь асууж байсан. Хани жил чинь ганчлогч дээр ирээд миний хайр үнэхээр супер ээж. Гэр орон цэвэр цэвэр хоолунд намдтай. Стол ундаг хань шүүж хэлвэл баярлах удаа. Баярлана. Харин бас өөр өөр өглөж орно ядраад 11 хүртэл унтчихна. Ам амраа чугаагаагүй дэлбэрсэн ус мөсн дэлбэрсэн босоод ирсэн чинь дундах тамийн хараад миний хайр чи байгаагаар л надаа сах цэвэрл байна уу нүүр амаа бутно нүүр дээрээ нүүр зонно байна надаа хамаа ганжуул би чамаа зүгээр л хажууд уучраас хайртай гэж баярл энэ хоёрын аль нь илүү баярл сүнлэгтэн чинь тийм үү таны оршихуу хайрлаж байна түүнээс хоол хийж өгдөгт баярлалаа гэдэг нь яг тэр өвн гоё болгоч хоол хийж өгдөгт баярлалтай юм яа юм өссөн шүү дээ шаарч ирээд микрофон улагдчих юм шүү хоол хийж өгдөгт баярлалтай бол тоочтой суулт гэр орон цэвэрлэдэг хүн уучраас хандаа миний хайр гэрээ янз цэвэрлэдэг шүү хайртай шүү бүгд найзч гарууд гэрээ цэвэрлэв ашхуг өөр юм байгаагаар нь хайрлах та дуртай байгаа шүү Иесус эзэн бурхан яг өнд дуртай намаг хангадаг учраас та эдгээдэг учраас та надад өгдөг учраас та ихэвчлэн мундаг болох учраас гэхээсээ илүү та байга учраас Есүс эцэмээ та 5000 хүний таван тал хоёр цагаар хоолсон юм чи миний амьдралыг хангалуун байлгах юм байна гэж давдаг хүнээс илүү та байга учраас Есүсийг хайрладаг учраас ийм итгэлээ Есүс хайрладаг гэсэн юм байна. Товчлон Бурхны дагалдагч байна гэдэг нь өөрийнхөө хүслийн төлөө Бурхныг ашигладаг нэг хэлт юм шиг яах вэ? Бурхны хүслийн төлөө өөрийгөө ашиглуулж, Бурхны хүслийн төлөө өөрийгөө зориулдаг хүний дагалдагч гэж. Би тав бүхнийг ирэх 2023 онд чуулган маань Бурхныг өөрсдийн барилгаа дуусгахын тулд, өөрсдийн хэрэгцээг хангахын тулд, энэ сүмээс авахын тулд, ашиглахын тулд гэдэг хэсэг Бурхны хүслийн төлөө өөрсдөө ашиглуулдаг, зориулдаг, ариун дагалдагч нар байх болтугай юм байна. Эзний нэрээр хөрөөж юм байна. хашаан багтдгүй бодтоо та нар.
хотхон сэрэн мандал сүмийг мэддэггүй нэг ч хүн байхгүй. Бүр хавийг ч мэддэггүй. Бараг годомжинд яваа үхрнээс мөөрөд асуух олонд очиндоо. Тэгсэн мэт түр бүтэнсэн. Янж маар нэг ч юм сууж. Яагаад энэ мэдгүй? Яагаад сум ийм үхэл болдгүй гэвэл авах гэж хэлдэг хүн хэт болчихсон. Тэд тэмдгийг хардаггүй. Тэд нэр бурханд ашиглагдах гэж биш, бурханыг ашиглах гэж итгэдэг учраас Есүс тэндээс зайлшгүй хаяад явчихдаг гэсэн. Харин эзний зүгсдгийг өвддөг газар хамт өвдөж үхмэл хоол гэж яриад өөртөө нааж, өөрийгөө л болгож, өөртөө л хурааж гомдлуулахыг Иесус үхмэл хоол гэж хэлж байна. Харин бусдын төлөө өвч, бусдын төлөө зориулалт гаргаж, өдөр болгон өөрийгөө даруулсан руу хөтлөж, эзний өмнө зэмлэлийг сонсч, огоорохгүй ухаарч яваа тэр дагалдагч амьд хоолны төлөө ажилладаг гэж хэлж байна. Мэдээж бид нар хоол идэх биендээ шим тижил өөх тос хариун болгож идэж байгаа шүү дээ. Энэ нь зөв. Зориг нь юу? Би нэг нэрийн өнөө өглөө хайрад олсон. Би улс үндэстний сургуульд байхдаа англи хэл дээр уншиж байсан юм. Дон дээр ийм нэг хүний юм уу гэсэн. Идэж байгаа хоолор чиний хэн гэдгийг би таньж мэднэ гэж нэг мундаг алдартай америк байдаг пастор хэлсэн. Тэр пастор тэгээд юу ч хэлсэн нэг. Чи идээд биендээ наагаад хариун гүцээ өөх тус болгож бол зүгээр л ялгадс болгох гэж хоол идэж байгаа бол чи тийм л юм чинь хуваа гэж хэлж. Харин чи идээд ямар нэг юм хийж бүтээж байгаа бол цагдаа, цэрэг, эмч, домч, компани, бизнес хийж бүтээж байгаа бол яхан дээр чи дундаж үү. Харин чи идээд бурханд алдрыг өргөж байгаа бол чи түүний хүн гэсэн. Бити идгээгүй сайхан таргалцсан 2023 онд өөх тос хариун гүзээ ирүүл саруул байна гэсэн үг шүү дээ тийм үү? Сайд гэхдээ юуны төлөө гэнэ? Ганцаараа цадаж, ганцаараа сайхан байж, би л гоё машинтай, би л гоё байшинтай, миний хамгаа, миний карт мөнгөтэй энэнийг ямар хүн гэнэ? Яах вэ? Харин ямар хүнийг бурхны хүүхэд гэж нэрлсэн гэнэ? Өнөөдөр Есүсийн ярьж байгаа тэр мөнгө хоол байхгүй өгдөг хүнийг. Есүсийн зүг бүр өгөөд зогсохгүй өөрийгөө биднэрт бэлэг болгож өглөө шүү. Эннээс идэв яах вэ? Яагаад бид нар Крисмусаар тэгж их баярлсан гэв? Яагаад бид нар 31-нд тэгж их баярлдаг юм бэ? Есүс эзэн байгаагаа хармаандхаа, картынхаа өгөөд зогсохгүй, банкнд дансаа зориулаад зогсохгүй бүр өөрийгөө амиа биднэрт бэлэг болгож өгсөн учраас та бид нар энэ сууж байгаа шүү. Энийг Есүс мөнгө хоол гэж хэлдэг. Тиймээс 2023 онд бүгдээрээ хамтдаа мөнгө хоолоор хооллогсож байна. Амен. Санал нэг байна. Хажуулах хүмүүст хэлье. Мөнхийн хоолоор хооллоо. Би таны мацаг барь, баг гэдэг гэж гэвгүй шүү. Сайд, цагтлаад, эрүүл саруул байна. Гэхдээ зориг нь юу гэнэ үү? Бурхан алдрыг өргөцөх амен. Тэр хамтдаа 2023 оны 1 сарын 1-нд эзний ариун өдөр байснаар ямар сайхан юм бэ тийм үү? Өдөр хамтдаа эзний талархан залбирцгаая. Залбирцгаая.